Таван толгой компанийг төлөөлж энэ уулзалтанд орж байна. За сангийн сайдаас нэг асуулт байгаа. Түрүүн сангийн сайдын тавьсан ихтгэл дээр нүүрсний хулгай багц гэсэн 5 багц гаргаж ирсэн. Үүн дээр таван толгой хувьцаат компанитай холбоотой 340 мянган тонн гэдэг нүүрсний тоо явж байгаа. Өнөөдрийн хүртэл яг энэ таван толгой нүүрсний уурхай гэдэг сэдвийн ард орон нутгийн таван толгой буюу жижиг таван толгой нэр үргэлж хавчуулагдаад чирэгдээд явж байгаа. Тэгээ сангийн сайдын тайлбараас сонсоход үүссэн хэрэг шалгагдсан одоо хэрэг байхгүй гэж хэлсэн мөртлөө нүүрсний уурхайтай юу хулгайтай холбоотой гэд энэ олон түмэнд ингээд яагаад энэ мэдээллийг тавьсан юм бэ? А энэ 340 гэдэг тоог уг нь төрийн байгууллагын шалгаад тогтоогоод ямар нэгэн гэмт хэргийн шинжгүй юм а гэдгийг 21 оны 11 сарын 15-ны нийслэлийн прокурорын тогтоолоор 255 гэсэн тогтоолоор уг нь танилцуулагдчихсан. Энэ 340 гэдэг нүүрсний асуудал дээр 2018 оноос манай урхаа дээр тухайн үеийн сангийн сайд Хүрэл Баатар сайдаар ахлуулсан 10 агентлийн шалгалт орсон байдаг. Энэ дээр нь одоо яг энэ дурддагдаад байгаа авилгатай тэмцэх газар, эрүүгийн цагдаагийн газар, татварын ерөнхий газар, гайлын ерөнхий газар гэд 10 агентлаг мэрэгжлийн хяналт ашигт малтамлын газар уул уурхай яам гэд шалгаж болох, буруутгаж болох бүх агентлагууд нь шалгалтаар 2 жилийн хугацаанд явсан байдаг. Ингээд шалгаад яг энэ 340 гэдэг тоог шалгаад байгаа. Тэр тоогоч саяас энэ ихтгэл дээр тавинлээ. Тэгэхээр энэ тоог үнэхэрийн хангалттай шалгасан. Тэгэхэд манайх яг энэ 5 толгой орд гэдэг бүлэг ордтэй 68 мянган га талбайн дөнгөж өрчүүхэн 04 гадал жилдээ 2 сая тонн үрсийг олборлоод гадаадад экспортлж байгаа. Яг энэ 5 толгойн бүлэг орд дээрх нүүрсний олборлолт борлуулалтад 3 хэсэг дээр үйл ажиллагаа нь явагддаг. Нэгдүгээрт нь олборлолт борлуулалт. Энэ бол уурхайтай холбоотой. Хоёрдугаарт нь 258 км буюу автоэврийн ийм хэсэг байгаа. Энэ дээр бол бүхэл бүтэн институц ажилладаг автоэврийн газар, бусад тэнэ шалгалтын байгууллага. Дараа нь хилийн хоёр хил дээрх тээвэрлэл буюу хилийн бүс. Энэ дээр бол 8 агентлаг институц нь бас ажилладаг. Тэр тусмаа хүчний байгууллагууд хамгийн одоо өндөр хяналттай, хамгийн одоо дэх төвтөртэй цэргийн цөөн байгуулалттай ийм хяналт шалгалтын байгууллага нь ажилладаг. Манайх бол үнэхээр цөөхөн жижиг уурхай. Өнөөдөр 200 гаруйхан ажилчинтай 90% нь орон нутгийн ажилчид ажилладаг. Бид үнэхээр автоэврийн тэр 250 км дээрээс нь хилийн тэр зааг дээр ажиллах бидэнд тийм ажиллах хүчин боловсон хүчин байхгүй. Бид нар зөвхөн уурхай дотор нүүрсээ олборлаа түүнийг худалдаанд гаргаад экспорт нь гарах ажлыг л хариуцдаг. Тэгээд бас мөн слайдн дээр харагдчихэл таван толгой компани нүүрс гээд учиргүй том тоо явж ялээ. Сая тонн нүүрс, 500 мянган тонн нүүрс зөрсөн гээд. Бид нар 2 саяхан тонныг арай чамаа гаргаж ийн өнөөдрийн байдлаар. Бид нар тэр 5 сая, 1 сая тонныг хилээр гарах тэр хүртэл хариуцлагыг үнэхээр хүлээж чадахгүй. Бид нар 2 сая тонныхон мэдээ тайланг улстай тайлагнаа төлгөөгөө батлуулаад өнөөдрийн хүртэл манай энэ одоо яг төр барьж байгаа та бүхэн шилдэг аж ахуй нэгж, тоо аж ахуй нэгжийн 5-д шалгаруулаад жил болгон бид нар цом гардуулдаг. Үүнийг бид өнөөдрийн хүртэл ажилласан ажлынхаа үр дүн гэж хардаг. Тэгээд прокурорын тогтоолыг би бүх хүнд бараг өдөр болгон шалгуулж байна. Одоо хүртэл уул уурхайн яам гэж шалгалт очицэл байна. Сумын төвдөр 10 гаруй 20-од бүрэлдэхүүнтэй цагдаагийн байгууллага очицэн шалгаж л байна. Өдөр болгон би бараг унтахтаа өөртөө яриад өглөө өсөө цагдаа юм ирсэн шалгалт болгонд энэ тухайга мэддэгддэг ярьдаг. Одоо чөөжлцэн бараг миний хажуудгаа хүн болгон энэ сэдвэр маш сайн ойлголттой болсон. Тэгээд хамгийн чухал нь 350 гэдэг тоон дээр сая 11 агентлагийн 4 удаагийн шинжээч юм баг орсон штэ. 40 50 инженер шалгасан штэ. Энэ бүх хүмүүс энэ тоог нь гаргаад тоо болгоно нь өөр жилээс жилд өсдөг. Энэ өсөлт болгоны ард нүүрс явж байгаа. Нүүрс болгоны ард доллар, мөнгө, төгрөг бүгд явж байгаа. Энэ бүх хохирлыг таван толгой хувьцаат компани орон нутаг үүрээд явж байгаа шүү дээ. Өнөөдөр 340 гэдэг тоон дээр бид маргаагүй төлж байгаа. Хоёр компани хамтын ажиллагааны гэрээ хийгээд түүнийхээ үнцэн дээр өнөөдөр 70 мянган төлцөө явж байгаа. Дахиад тэр эсэлцэн нүүрс нь эрчим хүч болоод чанарын сайжраад ороод ирсэн. Маш их тоо. Мэдээж энийг шахаж байгаа төлүүлнэ.
Энэ бол мөн орон нутгийн төсөвт орох төсвөөс хасагдж байгаа шүү гэдгийг одоо энэ мэдлэгтэй хүмүүсээс ойлгоо сууж ухаа гэдгийг цагтаа багтаагаа. За энэ нүүрстэй холбоотой асуудлыг ингэж гаргаж тавиад манай засгийн газрын хувьд ер нэг эцэслэхэд ингэж явж байгаа. За тэр ч үүднээс энэ жижиг таван толгойн энэ нүүрс тэр хувьцааны эдийн засгийн үн цэнийг хамгаалж олон нийтийн өмнөөс төрийг төлөөлж тэнд одоо бэ төмлөгдөж байгаа асуудал шүү. Өөрийн биш талбайгаас ороод 340 мянган тонн нүүрс аваад экспортлсныг та нэг л одоо сайн үйлс буйны ажил хийсэн юм шиг ийм өнцгөр ойлгуулах юм. Сая энэ одоо алга ташиж байгаа хүмүүсийг би ойлгосонгүй юунд алга ташиж байгаа юм. Энэ 1072 хувьцаа эзэмшдэг олон нийтийн энэ компаниас тэр эзэмшлийн талбайгаас нүүрс аваад явцсныг баяр хүргэж байгаа юм. За миний хэлсэн асуудал бүгд өнөн. Таны хэлсэн зүйлүүд ч өнөн. Тэгтээ та нэг зүйл дутуу хэлж байна. Би танд хэлээд өгье. Юу гэвэл хуулийн байгууллага одоо ч гэсэн шалгаж байгаа. Тэр мэдээллийн үндсэн дээр тэр таван бүлэг асуудлын нэг нь болгож оруулсан байгаа юм. Тэр 340 мянган тонн нүүрс байхгүй болсныг хоёр компани хоорондоо одоо ойлголцсон гэсэн тийм акт үүлдээд за би танаагаас ороод нүүрс авцгаая. Нөгөөт нь танах манаагаас зөвшөөрлөө нүүрс аваа явцсан байна. 340 мянган тонн шүү дээ. 34 кг биш. Тэгээд хоорондоо энийг үлийн зөвшөөрөд акт үүлдээд ингээд төлөөд явж байгаа юм байна лээ. Тэгээд 70 мянган тушаачсан. Одоо 260 мянган өглөг авлага аль алиныг нь балансан дээр нь ингээд байж байгаа. За энийг одоо хуулийн байгууллага одоо мэдхгүй сэргээж байгаа юм эсвэл шалгаж ирсэн үргэлжлүүлж шалгаж байгаа юм уу? Одоо илүү хуулийн байгууллага илүү мэдээлэл өгөх байх. Тийм учраас энэ тэр шалгаж байгаа бүлэг 5 асуудлын нэг нь болж орсон байгаа шүү. Там толгой компани төлөөлөл болсон мөнгө туулын сайн ярьсан там толгой компани мөрөгдөхтэй холбоотой хэрэг өмнө нь бодвол прокуророс хаагаа шийдсэн байсан. За сая энэ ажлын хэсгийн хүрээнд бол хэргийг сэргээж шалгаж байгаа. Үндсэндээ энэ нүүрс тойрсон холбоотой хэрэгүүдийг уялдаа холболд нь хамтарсан ажлын хэсэг бол шалгаж байгаа. Тийм мэдээж жоохон дутуу авчихсан юм шиг байна. Монгол Улсын засгийн газрын 12 дугаар сарын 9-ний өдрийн 450 дугаар тогтоолоор орон нутгийн буюу одоо энэ таван толгой хувьцаат компани дээр бэт 6 сарын хугацаатай одоо томилох шийдвэр гаргахыг тав хүн мэдчихэв. За энэ бол ерөөсөө энэ олон жил яригдсан. Ялангуяа энэ 11 оноос хойш өнөөдрийг хүртэл буюу 11 жилийн хугацаанд яригдчих байгаа. Тэр мөрөгчөлтөй холбоотой асуудал гэж яриад байгаа. За сүүлд тэр хоёр одоо аж ахуй нэгж хоорондоо биевнийхээ талбар руу орж олборлолт хийсэн, хийлгэсэн гэдэг энэ асуудлуудыг эцсэлж нэг мөр одоо ялгаж салгах ийм ажлыг хийх. Нөгөө талаараа Эрдэнэс таван толгой компанитай одоо таван толгой компанитай хамтарч одоо энэ зарим мэдээллүүдэд тулгах. За дээрэс нь засгийн газрын энэ тогтоол шийдвэрийн хүрээнд хэд хэдэн үүрэг даалгавар өгчсөн байгаа. Нэгдүгээр хаанхай. Нэгдүгээр ерөөсөө цаг аваадах асуудал байхгүй. Та нарын асуусан асуултанд хариулж байна. Тэгээд энэ дээр тэр мэдчихэв. Энэ За тэгээд та бүхэн түрүүнд одоо тэр асуултаас ялгарч орж ирсэн хүмүүс. Тэр бэттэй холбоотой юм ягаад томс юм бэ гэсэн учраас хариулж байна шүү дээ. Тэгээд өөрөө асуучихад асуултаа хариугаа авал та. Та сонирхгүй болсон тэр асуусан асуултаа хариу сонирхож байгаа шүү дээ. Хулгай хийцэн бол хулгайг нь хийцэн гэдгийг тогтооё гэж байгаа юм. Хариуцлагын хүлээлгийг гэж байгаа. Хийгээгүй бол хийгээгүй байна гэдгийг нь ялгая гэж байгаа. Олон жилийн хугацаанд ингэж одоо бие биенийг буруу хийгээгүй эргэтэнд хардаад байгаа юм уу? Эсвэл хийцэн эргэн нуугаад байгаа юм уу гэдгийг нэг мөр зэгцлээ гэдэг ийм асуудлаар Эрдэнэс таван толгой болон таван толгой хувьцаат компани хоёр алин дээр нь төсөө. Нөгөө талаар аль хувьцаа эзэмшдийн эрх ашгийг хамгаалах үүднээс орж байгаа. Орон нутгийн буюу төрийн мэдлийн 51%, 49% хувьцаа эзэмшч буюу тэр гадны дотны хувьцаа эзэмшигчд хүртэл ингээд худлаа юм бол энэ худлаа гэдэг мэдээллийг тодорхой болгож үгэй. Үнэн юм бол үнэнгээ тэрийн тогтоож хариуцлагын хүлээлгийг гэж байгаа. Ийм л асуудал.